За үргэлжлүүлээ. Ингээд суулгачлаа шороондо. Энэ хэсэгтээ нисэх талбайтай суулгасан. За нэг иймэрхүү байна. Энэ нөгөө нимбгэнээс авсан. Тэгээд би йогуртнаас авна гэсэн. Олонтой ойл маань нэг жоохон иймэрхүү. За энэ болохоор өөрөх нь нөгөө яг нэг өврийн агаад хатааж агаад тэр болол энэ бол нөгөө шинээр нь хийсэн шүү дээ. Ерөөсөө идэл тэгэл шин лайлны өрнүүдийг ингээд нимбгэний хадаар хийсэн байсан. А энэ болохоор хатаагаад үйл аваад нөгөө өврийг хатаагаад хатсан өврийн ингээд саяал болсон. За би ингээд энэ хэсгээ болохоор би айгүй гүн ухцсныгаа эхлээд өөрөө шороогоор дүүрэхгүйгээр хийчлээ. Тэгсэн чинь жоохон гүн болцсон. Дахиад одоо дээрэс нь бууц ийм ихэр чинь айгүй их бууц одоо миний шороо айгүй хөрслөгийн юм юу нэм шороо их орчих гээд энэ тэгэхээр зэрэг одоо ингээд орчихлоо. Одоо энэ тэгэртээ тэр ургаа дээшэ болоод ирэхээр зэрэг гадна талынхаа шороогоор энийг ч гэсэн гадна талынхаа шороогийн дараа нь хучиж өгөн одоохондоо ингээ ха салхимлахаа хаагаад ингээ налтсан байгаа шигнийх нь шин тгшрээд за тэгээд ирэхээр нь зэрэг дахиад шороо хийж өгөн. Миний энэ бордсон энэ одоо хамаасны энэ бордоо бол нэг сарын хугацаанд тижэл болно. Сарын дараа дахиад бордоорой гэсэн дээлээ. За сарын дараа тэгэл өөр бордоо хийндээ. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Миний л лойло тарих явц нэг юм их байлаа.